Орон өдрийн үзэгчтэй Говийн наран телевизээс бэлтгэн өргөдөг Говийн мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хөтөлбөрийн хураангуйд анхаарлаа хандуулна. Хамтарсан багийн гишүүдийн сургалт боллоо. Аймгийн удирдлагууд хэвлэл мэдээллийн салбарынхантай уулзлаа. 2019 оны үр дүнгийн гэрээгээ байгууллаа. Энэ онд үндэсний 6 орон нутгийн 3 төсөл хэрэгжинэ. Эдгээр мэдээллүүдийн дэлгэрэнгүй одоо авч үзнэ. Даланстаа сумын хэмжээнд 3 хамтарсан баг 10 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Хамтарсан багуудын гишүүдийг чадахжуулах сургалтыг Даланстаа сумын засаг даргын тамгын газар зохион байгууллаа. Мөн энэ үеэр хамтарсан багийн гишүүдийн ахлагч нартай нууцыг хадгалах гэрээг байгууллаа. Даланстаа сумын хэмжээнд 3 хамтарсан баг 10 гаруй хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Хамтарсан багийн үйл ажиллагааг сайжруулах, тогтмолжуулах зорилгоор хамтарсан багийн гишүүдийг чадваржуулах сургалтыг Даланстаа сумын засаг даргын тамгын газар зохион байгууллаа. Энэ үеэр хамтарсан багийн ахлагч нартай нууц хадгалах гэрээг мөн байгуулсан юм. За энэ хамтарсан багийн үйл ажиллагааг чадваржуулах, тогтмолжуулах, эдгээр хамтарсан багт ажиллаж байгаа хүмүүсээ бас мэргэшүүлэх зорилготойгоор сургалт чадваржуулах сургалтаа өнөөдөр хийж байна. Хувь хүний нууцтай холбоотой дандаа кейс тийм ээ. Кейсүүд бол бусад одоо мэдээллүүд дээр ажилтдаг учраас энэтэй холбоотойгоор одоо ажил байдлын шугамар хувь хүний нууцыг мэдэж авсан тохиолдолд насан туршдаа хадгалах гэсэн заалттай. Тэрнийхээ дагуу одоо ерөнхийдөө бол аливаа кейс одоо бусад мэдээлэл нууц задрахаас хамгаалах, сэргийлэх тийм ээ хариуцлагажуулах үүднээс бид одоо нууц хадгалах гэрээ гэдэг яг одоо хамтарсан багийн одоо Даланстаа сумын нийт хамтарсан баг ахлагчаар Даланстаа сумын засаг дарга ажиллаж байгаа. Даланстаа сумын засаг дарга болоод одоо хамтарсан багийн гишүүдтэй одоо нууц хадгалах гэрээгээ байгуулж байна. Даланстаа сумын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс аймгийн прокурорын газар гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартай хамтран Даланстаа сумын 8 багт хүүхэд хамгааллын тухай хуулиудын хэрэгжилт хамтарсан баг хөршийн холбооны ажлыг шалган цаашид хийх ажлын талаар эргэцэн зөвлөн туслах үйлчилгээг үзүүлэн ажилласан байна. Яг гэр бүлийн хүчирхийлүүлэгдсэн кейсээр одоо хамтарсан баг цагдаагийн ажилтнаас мэдээлэл аваад одоо цагдаагийн байгууллага бол тухайн хүчирхийлүүлэгчдээр хариуцлага тооцох арга хэмжээгээ хариуцсан мэдээлэл хамтарсан багт өгнө. Хамтарсан багийн хамгийн гол үүрэг бол хохирогчдэр одоо ямар нөхөн сэргээх тусламж дэмжлэг үйл халамж болон эмнэлгийн үйлчилгээ байна. Тэр бүхнийг үзүүлэхээр ингээ хуулийн тусгагдсны дагуу энэ үйл ажиллагаа ингээд зохион байгуулалт явж байгаа. За тэгээ өмнө өрөөнд бид нар сайхан энэ багууд дээр энэ хамтарсан багийн үйл ажиллагааг аймгийн прокурорын газартай хамтраад гэр бүл хөх залуучдын хөгжлийн газартай хамтраад хянаж шалгах, гэмтрээс өршин сэргийлийг хянаж шалгах, за цаашлаад энэ кейс үүсгэх, кейс менежментийн ажил дээр нь зөвлөн туслах үйлчилгээг үзүүлэх юм арга хэмжээг зохион байгуулсан. За үүнийхээ үр дүнгийн урлыг ингээ сайн хийгээд одоо бас бидний анх зохион байгуулж ирсэн энэ хамтарсан багийн гишүүд маань бас нэлээд өөрчлөгдсөн байгаа учраас бас дахиж юм бас чадваржуулах сургалтуудыг зохион байгуулах шаардлагатай гэж үзээд бас хууль эрхцэн сургалт мэдээлэл хийгээд байна. Хамтарсан баг нь хүчирхийлэл болзошгүй эрсдэлтэй гэр бүлийг илрүүлэх, мэдээлэх, хүчирхийллийг таслан зогсоох, хохирогчийг хамгаалах, нөхөн сэргээх, нийгмийн халамж үйлчилгээ үзүүлэх шаардлагатай бусад үйлчилгээнд хамруулах ажлыг зохион байгуулах, гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх талаар олон нийтэд зориулсан сургалт, сурталчилгааны ажлыг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагатай хамтран зохион байгуулах зэрэг үүрэг хүлээн ажилладаг байна. Аймгийн удирдлагууд хэвлэл мэдээллийн салбарынхантай уулзаж цаг үеийн талаарх мэдээлэл солилцлоо. Аймгийн удирдлагууд хэвлэл мэдээллийн салбарынхантай тогтмол уулзаж тэдний санал бодлыг сонссоор ирсэн билээ. Энэхүү уулзалтын үеэр сэтгүүл зүйн салбарт тулгамдж буй асуудлуудыг хэлэлцэж цаг үеийн мэдээлэл солилцлоо. Тухайлбал хүний нөөцийг бүрдүүлэхэд хамтран ажиллах, одоо ажиллаж буй сэтгүүлчлийг сургах, хөгжүүлэх, нийгмийн асуудлыг дэмжих зэрэг асуудлуудыг дэвшүүлсэн байна. Зам харгууд ахсан одоо тэр бүтээн байгуулалтын эрхэн зэгцлүүгээд ийм томоохон асуудлыг сэтгүүлчд маань гаргаж ирж тавьж байна. За сэтгүүл зүйн салбарт тулгамдж байгаа хүний нөөцийн асуудлыг бүрдүүлэх тал дээр хамтарч ажиллаа гэсэн саналыг гаргаж ирж байна. За мөн одоо ажиллаж байгаа сэтгүүлчтэй сургаж хөгжүүлэх бас нийгмийн асуудлыг баталгаа хангах чиглэлээр бас тодорхой саналуудыг дэвшүүлж байгаа. За энийг бол аймгийн удирдлагуудын зүгээс тодорхой одоо шийдлийг одоо гаргаж ажиллана гэсэн байдлаар хүлээж авч байна. Хүний нөөцийн одоо дутагдaltaй болсон хүчний бэлтгэх аймгийн хөтөлбөр байдаг. Энд бол одоо бас энэ сэтгүүл зүйн салбарын чиглэлээр сурж байгаа мэрэгчлээ болсон хүчний одоо сургалтын төлбөрийн дэмжлэгийг аймгаас дэмжиж буцаад орон нутгтаа ирээд энэ мэрэгчлээ
олон жил ажиллах тийм одоо гэрээг байгуулах чиглэлтэй ийм хөтөлбөрт бол хамруул яа гэсэн юм саналыг аймгийн засаг дарга хэллээ. За мөн одоо тодорхой энэ уулуурхай бус нутгийг сургуулжлах энэ доо асуудлуудыг бас одоо том рууна гаргаж шийдвэрлэхэд зориулагдсан нэвтрүүлгийг хийхэд аймгийн зүгээс аймгийн тамгын газрын зүгээс тодорхой дэмжлэг үзүүлж ажиллая гэдгийг бас шийдэлдүүлээ. За мөн одоо удахгүй сэтгүүлчдийн эрхчлөөний өдрийн нээлттэй арга хэмжээ нээлттэй өдрөл зохион байгуулалт нь энэ дээр аймгийн засаг даргын тамгын газар олон нийтэд харилцах сэтгүүлчдийнхаа нэгдсэн хэвлэлээр хамтарч ажиллахаар боллоо. За ер нь бол аймаг орон нутгийн маань ажил бол энэ бид бүхэн одоо төр засгаас хийж байгаа ажлаа орон нутгийн ард иргэд бас ойлгуулахын тулд хэвлэл мэдээллийн салбарт нэгт хамтарч ажиллаж байж за үүгээр дамжуулж ард иргэдэд бас хөрвүүлдэг ийм одоо уламжлалтай. За удахгүй бас дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдөр болчихж байгаа. Тэгээ энэ жил бид нар бол онцлогтой тэмдэглэн бүх аймгийн хэвлэл мэдээллийн байгууллагууд маань энэ үеэр нээлттэй өдрөлгийг зохион байгуулах гэж байгаа. Ард иргэдэд орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагуудаа сурталчилж ажиллахаар болсоо. Тэгээ энэ бүгдийг бас аймгийн дарга нар одоо удирдлагууд маань дэмжиж ажиллагаа илэрхийллээ. Мөн бид нар бол одоо сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн зүгээс жил болгоо 2 сэтгүүлчийн орон сууцны дэмжлэгт бас хамруулдаг аймгийн засаг даргын дэмжлэгээр. Тэгээ энэ жил бас 2 сэтгүүлчийн маань дэмжинэ гэдгээ илэрхийллээ. Уулзалтаар Алтан говь телевизийн сэтгүүлч Сумья болон UC телевизийн сэтгүүлч Бат Жимэг нарт орон сууцны зохих дэмжлэг үзүүлэх, сэтгүүлч болон шаардлагатай мэргэжлэр сурч буй оюутнуудыг судалж, сургалтын төлбөрийн тэтгэлэг олгох, хэвлэлийн эрхчлөөний өдрөөр аймгийн хэвлэлүүд нээлттэй өдрөлөг зохион байгуулж, ажил мэргэжил байгууллага сурталчлах, аймгийн засаг даргын тамгын газраас байр талбай, урлаг уран сайхны асуудлаар дэмжин оролцох зэрэг асуудлуудыг шийдвэрлэлээ. Хэвлэл мэдээллийн салбарт үр бүтээлтэй ажиллаж байгаа сэтгүүлчдийг орон сууцны дэмжлэгт хамруулах хүсэлтийг хүлээн авч 3 дахь жилдээ шийдвэрлэн нийт 6 сэтгүүлчийг хамруулад байна. Даланцтай сумын засаг дарга Алтан цүх, засаг даргын тамгын газрын дарга Даваа хүү болон 8 багийн засаг дарга өрхийн эрүүл мэндийн төв захирагчдын ажлын албатай 2019 оны үр дүнгийн гэрээгээ байгууллаа. Даланцтай сумын засаг дарга Алтан цүх, засаг даргын тамгын газрын дарга Даваа хүү болон 8 багийн засаг дарга өрхийн эрүүл мэндийн төв захирагчдын ажлын албатай үр дүнгийн гэрээ байгуулж санал хүсэлтэд солилцож энэ онд хийх ажлын талаар ярилцлаа. Монгол Улсын засгийн газраас иргэн төвтэй төрийн үйлчилгээний жил болгон зарсны хүрээнд төрийн үйлчилгээг хүртээмжтэй төргөн шуурхай чирэгдэлгүй хүргэж үйл ажиллагаагаа эрчимжүүлж ажиллахыг Даланцтай сумын засаг дарга Алтан цүх үүрэг болголоо. Энэ жил сумын одоо төвшөнд бас хүний нөөцийн бодлого бас тодорхой өөрчлөлт орж байгаа. Тэр нь бол энэ боловсролын бол өөрчлөлттэй холбоотойгоор 6 сарын 1-ээс эхлэн сургуулийн захирлууд, сургуулийн одоо хичээлийн цэцэрлэгийн эрхч нарыг бол хуучин аймгийн даргатай гэрээ байгуулдаг байсан тийм ээ, томилдог байсныг бол тухайн шатныхаа сумдын дарга нар бол шийдэлжүүлж байгаа. Тийм учраас нэмж бас би 6 сарын 1-ээс бас шинэ одоо гэрээнүүдийг бас боловсролын байгууллагатай байгуулсан. Тэгээ сая бол бас үр дүнгийн одоо гэрээнийх нь төлөв батлах хэмжээнд бас ингэж ажиллаж байгаа. За энэ жил бас үр дүнгийн гэрээ хэсэлөвтэйгээр Монгол Улсын хэмжээнд одоо аймгийн хэмжээнд, сумынхаа хэмжээнд бид одоо ер нь 3 үндсэн чиглэлээр ажиллана. Нэгдүгürt бол Монгол Улсын засгийн газар зарласан иргэн төвтэй одоо төрийн үйлчлэгийн жилийн хүрээнд бид бас ажиллаад хийж ажиллана. Хоёрдугаарт аймгийн иргэдийн орон тэргүүчтэй тогтоол гаргасан байж байгаа. Үйлдвэрчдийн жилд дэмжих жил бол зарласан тийм ээ. Тэгээ энэ хөдөө аж ахуйн чиглэлийн энэ жилийн хүрээнд бид ажиллаад хийж ажиллаж байгаа. За гуравдугаарт бол энэ жил салбарын одоо хувьд соёлыг дэмжих жил бол зарласан. Тийм учраас ард түмний соёлын гэрүүлэх, соёлын одоо өөрчлөлт нэмэгдүүлэх, соёлын одоо чиглэлийн одоо тодорхой ажлуудыг хийж ажиллах бид одоо өнөөдрийн одоо гэрээнүүдээ энэ чиглэлийн ажлуудад тусгаад байгуулад ингээд явшина. За их хурлын 6 дугаарыг бол одоо энэ жил 2019 онд бол маш олон ажлуудыг төлөвлөж одоо ажиллаа эхлээд байна. Одоо за энэ жилийн хамгийн том ажил гэх юм бол их хурлын 6 дугаар манд багийнхаа төвийн одоо урт хэсэгт багийн иргэдийн талбай гэдэг Өмнөговь аймагт анхудаа иргэдийн талбай гэх нэр тодтолтой ийм талбайг одоо янз бүрийн аймаг орон нутгийн төсөөр биш иргэдийн зөвхөн хандвар хийх зорилготойгоор одоо ингээд ажиллаа эхлүүлээд явж байна. За дараагийн ажил гэх юм бол бид нэр бас энэ жил их хурлын 6 дугаар баг 7 дугаар, 8 дугаар өгөөд одоо 10 жилийн ой болно. Энэ 10 жилийн ойг бол өргөн дэлгэр тэмдэглэх ийм зохион байгуулах. Одоо энэ хагас жилийн хурлаар бол зохион байгуулалт ажлын хэсгийг томилж одоо байгуулж одоо ажиллана гэсэн ийм том ажлуудыг одоо төлөвлөд ажиллаа явж байна. Энэ жил бол Монгол Улсын засгийн газраас бол иргэн төвтэй одоо
төрийн үйлчлэгээний жил болгон зарласан. Тэгээд иргэддээ яаж илүү ойр дотн хурж ажиллах вэ гэдэг дээр бол одоо зорж одоо ажиллаж байна. Айл гэрээ өрхүү дээр явж байна. Одоо зуны дэлгэр цаг болсон багийн дагнаар бол айл өрхүү дээр ажил яваад иргэдтэйгээ уулзаад ингээд иргэдтэйгээ илүү ойр дотн гэж ажилланаа. Мөн аймаг сумдын хэмжээнд энэ оны үйлдвэрчлэлтийг дэмжигчил салбарын хувьд соёлыг дэмжигчид болгосонтой холбогдуулан ард иргэдийг соён гэгэрүүлэх, соёлыг дэмжих чиглэлээр олон ажлуудыг хийж хэрэгжүүлэх юм байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр энэ онд үндэсний 6, орон нутгийн 3 төсөл хэрэгжинэ. Манай аймагт хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр 2019 онд үндэсний 6, орон нутгийн 3 төсөл хэрэгжинэ. Төсөл хөтөлбөрийн талаар иргэдэд мэдээлэл өгөх уулзалт өдрөлгийг аймгийн хөгжимч жүжигний театрт хийлээ. Бид хамтдаа аймгийн эцэг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд 2017 оноос зорилттой бүлгийн иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Өнөөдрийн хүртэл 196 иргэн хамрагдаж 1.5 сая төгрөгийн иргэн төлөлтгүй санхүүжилт авч өрхийн орлогоо нэмэгдүүлжээ. 2019 онд уг төслийг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ. За Өмнөговь аймгийн эцэг даргын үйл ажиллагааны бид хамтдаа хөтөлбөрт ажилгүйдлийг бууруулах, шинэ ажлын байрыг 5,000-аас доошгүй шинэ ажлын байр бий болгох гэсэн заалт байдаг. За энэ зорилтыг одоо хэрэгжүүлэх ажлын хүрээнд бол бид нар орон нутгаас нэлээд арга хэмжээг зохион байгуулдаг. За энэ арга хэмжээнүүдийн нэг нь бол орон нутгийн зорилттой иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих юм төсөл хөтөлбөр байдаг. За энэ төсөл маань 2017 оноос эхэлж хэрэгжсэн. За хөтөлбөрт бол хөгжлийн бэрхшээлтэй иргэн ахмад настан за уртлагаас эцэг гэсэн ийм 3 зорилт бүлгийн иргэд маань хамрагдах боломжтой. Нийт 2017 оноос хойш энэ төсөл хөтөлбөрт 196 иргэн хамрагдаж өрхийн орлогоо нэмэгдүүлэх, байнгын ажлын байр бий болгох ажлын байрыг бол бий болгоод байна. За энэ 2019 онд бол орон нутгийн төсөл хөтөлбөр маань үргэлжлэн хэрэгжинэ. За энэ жилийн онцлог гэх юм бол ахмад настай хөгжлийн бэрхшээлтэй уртлагаас иргэд гэсэн энэ 3 чиглэлийн бүлгийн иргэд хамрагдах бөгөөд яг энэ төсөл хөтөлбөрт хамрагдах иргэдийн маань шалгуур үзүүлэлт нь тодорхой хэмжээгээр өөрчлөгдсөн байна. Жишээ нь уртлагаас эцэг эх маань 2 ба түүнээс дээш хүүхэдтэй, хүүхэд нь бол 18 хүртэлх насны юм хүүхэдтэй эцэг эхчүүд нь хамрагдах юм боломжийг бүрдүүлж байгаа. Одоо ажил олддоггүй биднэрт бол үнэхээр амьдралд нэмэгтэй тустай сайхан хөтөлбөр болж байгаа баяртай байна. Хүүхдийн Монгол хувьтлал хийх ер нь бол төсөл авсан, сая төгрөгийн төсөл авсан. Тэгээд яг тэрнийхээ хажуугаар гутлыг бол яг манай нөхөр хийгээд тэрнийхээ хажуугаар энэ ширлэг, энэ дайлан ийм жижиг сажиг юмнууд энэ дархан нэхийгээр бас ийм жилетгнүүд таавчиг бойтг юмнууд хийсэн. Миний хувьд бол энэ төсөл хөтөлбөрт өргөдлөгөөлсөн ээжийн хувьд бол орсон. Энэ төсөлбөр бол одоо өргөдлөгөөлсөн хөгжлийн бэрхшээлтэй ахмад настан энэ төсөл хөтөлбөр авч байгаа хүмүүсийн амьдралд маш бодиттой хувь нэмэр оруулж байгаа. Иргэн төлөлтгүй сая 500 хүртэлх ийм төсөл хөтөлбөр авсан байгаа миний. Би бол оюутлын чиглэлээр ингэ ажилладаг. Энэ дайлан байна. Тэгээд энэ бүх төрлийн Монгол хувцас хийдэг. Тэгээд энэ чиглэлээр оролцсон байгаа. Өрхийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх боломжийг иргэн бүрт адил тэгш болгож байна. Иргэдийн хөдөлмөр эрхлэлт, ажлын байрыг нэмэгдүүлэх төсөл хөтөлбөр, ажлын байрны өдөрлөг арга хэмжээг тогтмол хийснээр 2016-аас 2018 онд 2861 иргэнийг байнгын ажлын байраар, 1358 иргэнийг төрийн ажлын байраар хангаж, 2494 иргэнийг ажил зуушлалд хамруулад байна. Дээрх ажлуудын үр дүнд Өмнөговь аймгийн хэмжээнд ажилгүйдлийн төвшин 7.3% хүрч, өнгөрсөн оны мөн үеэс 9.1 пунктээр буурсан үзүүлэлттэй байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл төлбөртэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргаашийн ажил үйлсэд нь амжилт хүсье.